Америкийн Нэгдсэн Улсад аяллын визээр ирээд уг визийг сунгуулах боломжтой байдаг талаар та өмнө нь сонсож байсан уу? Энэ мэдээж боломжтой. Хэрвээ танд тодорхой шалтгаанууд буюу бизнес аялал, за тэгээд эрүүл мэндийн шалтгаан, мөн хүндэтгэх шалтгаануудын улмаас уг визийг 6 сар буюу түүнээс дээш хугацаагаар сунгах боломжтой байдаг. Evendo Consulting Firm маань маш олон аяллын визээ сунгах хүсэлтэй байгаа үйлчлүүлэгч нартайгаа амжилттайгаар хамтран ажиллаад байна. За тэгээ хамгийн сүүлийнхаа хамтран ажиллагааны кейсийг та бүхэндээ танилцуулах юм бол 2024 оны 3 сард аяллын визний хугацаа нь дуусах байсан үйлчлүүлэгчийнхаа сунгалтын материалыг бид 1 сар гэхэд цагаачлалын албанд илгээж хариуг нь 5 сарын 8-ны өдөр хүлээн авсан бөгөөд тус үйлчлүүлэгчийн маань аяллын виз нь 3 сараас 9 сар хүртэлх хугацаанд сунгагдсан байна. Хэрвээ та бүхэнд аяллын визний сунгалт хийлгэх шаардлага байгаа бол манай Evendo компанитай хамтран ажиллаарай. Та бүхэн манай доорх гарч байгаа утсаар бид нартай холбогдох болон contact@evendo.com email хаяганд email бичээрэй. Evendo Consulting компани та бүхэнтэйгээ хамтран ажиллахад үргэлж бэлэн байх болно.